Сайн байна шүү. Баяр хүргэе. Дүүргийн намын хорооны дэд даргаар ажиллажсэн төвхтэй хаа. Ер нь одоо яг дүүргийн намын хорооны даргаар ажиллаад цааш нь юу хийх төлөвлөгөөтэй? Тэгэх юм бид нар энэ улс төрийн бас нэг юм амаргүй цаг үед дүүргийн намын хорооны даргаар сонгогдлоо. Тэгээд энэ амаргүй цаг үед намын гишүүд дэмжигч иргэд сонгогчтой уулзалт хийж энэ амаргүй нөхцөл байдлын талаар үнэн бодит мэдээллүүдийг өгч энээс гарах арга зам яг ярилцахаас эхлэе гэж бодож байна. За мэдээж хэрэг дүүргийн ерөөсөө намын байгууллага гэдэг нь улс төр судлын төлөвчөлт байдаг та. Ерөөсөө засгийн эрхийг авахын тулд үзэл бодол нэгдсэн хүмүүсийн нэгдэл гэж үздэг. Тийм учраас 2020 оны сонгуульд сонгон найрхан дүүргийн орон нутгийн сонгууль болон нийслэл их хурлын сонгуульд нэр дэвшигчтэй амжилттай оролцуулах энэ ажлын төлөвлөгөөг гаргаж энэ төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаа гэсэн юм. Магадгүй энэ хурл дээр хотын дарга болох асуудлаа одоо гишүүдээс асуусан зүйл байгаа. Ийм мэдээлэл гараад байна шүү дээ. Тийм би зүйл яриагүй. Тийм. Энэ бол яг хөө тэр тодорхой хүмүүсийн зохион байгуулалтаа хийж байгаа ажил. Тэгээ би ч дөрөв нийслэлээ сонгогч их хурлын гишүүний надад маш их ажил тойрогтой ажлууд байдаг тийм ээ. Тэгээ би энэ эргэж сонгогчтой орхиод хотын дарга болно гэсэн зүйл огт яриаг. Ер нь хотын дарга хариуцлага тооцох ёстой юу одоо энэ өдөрлөг зүйл гэсэн 85% ажлын хангалттай гэж дүгнчихэд маргааш нь амжилтгүйгээр ярахаар чи энэ бол тийм логиктой зүйл биш шүү дээ. Иргэдийн уур шийддэг, иргэдийн уур нь сайжсан гэж дүгнсэн. Яг улс төрийн шийдвэр гарсан байх. Би өөрөө өдөрлөг зүйлд хариалагддаг учраас сайжилж мэдэхгүй.